Шоочлоомын сүм бүзэн хашаа дотор барилга барихыг олон нийт цахим орчинд эсэргүүцэж байна. Мөн нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчд эсэргүүцсэн барилга барих зөвшөөрлийн цуцлуулах үйлсэлтэй нийслэлийн засаг даргад хөргүүлээд байгаа юм. Тухайн газрын соёлын өнөрт барилга байгуулагч мөн бөгөөд нийслэлийн хэмжээнд цөөхөн байгаа ногоон байгуулагч бүхий газар юм аа. Шоочлоомын сүмийг 1942 онд улсын тусгай хамгаалтанд авч ийжээ. За тухайн музей нь Монголын 20-р зууны бурхан шишний урлагийн гайхамшигт бүтээлийг олноор нь хадгалан за олон нийтэд дэлгэн үзүүлж ирсэн. За сүмийн барилгууд нь ч Монголын модон барилгын гайхамшигт дурсгал юм а. За гадны жуулчдад үзүүлдэг, за өөрөөр хэлбэлээ за жуулчдын өмнөө барьдаг газарт музейн захиргааг барих нь орон зайн үзмжийг өвдөх цаашлаад соёлын өвд ихээхэн хохирол учруулна. За тиймээс барилгыг бариулах зөвшөөрлийг холбогдох хуулийн хүрээнд хүчингү болгож өгөхийг хүсэж байна. Орон зайн хувьд за одоо Чойжин ламын сүмийг шууд өвдөн. Тэр ямпаа хаалгач харагдах байл. Ийм юм байж болохгүй. Одоо 20-р зууны Монголын одоо бурхны урлагийн тэг шашны одоо сор болсон бүтээлүүд тэнд байж байгаа. Тэнд бас их хүрээний том том одоо тэг урчуудаас гадна одоо өндөр гээгийн занва зэрэг өөрийн гарынхын бүтээлүүд зөндөө байгаа. Маш олон танка юм зорхот байгаа. Ийм гайхамшигтай дээр нэмээд өөрөө модон барилгын урлагийн гайхамшиг ус осгүй үнэт ийм газар байхгүй. Тэрийг одоо ингэж барилга барих цамаар өмнө хэсэгт нь ингэж эвдэнс үтгүүл ажиллагаа эхлүүлж байгаа нь бол байж болохгүй зүйл. Эхлүүлэх гэж байгаа нь. Тэгэхээр зэрэг бид өнөөдөр сумын газар тарахад тэр зөвшөөрөл мөшөөрлийн хүчингү болох болохоор хандсан байгаа. За нийслэлийн барилгын мэрэгжлийн зөвлөлийн 2023 оны 5 дугаар сарын 5-нд Цоожин ламын сүм үзэн хашаан дотор тус музей захиргааны байшин болох 54-ийг харьцах нь 12 метрийн хэмжээтэй орчин үеийн хийцтэй барилга бариулах асуудлыг хилцсэн түр хойшлуулсан байна. Тухайн барилгыг барих зөвшөөрлийг нь архитектор төлөвлөлтийн даалгавраар ирэх бүхий байгууллагаас нь олгосон байна. За үзэгч та бүхний харж байгаачлан яг энэ одоо авто цогцоллын хоёр га газар дээр бол энхүү газар доор нь одоо 6 метр орчмын юм өндөртэй барилга байгууламжийг бол барих саналаа тэдний хувьд илэрхийлээд байгаа юм байна. За яг энэ доор бол үндсэндээ зөвхөн орой хэсэг нь харагдах үед юм 6 метрийн өндөртэй юм барилгыг бол барихаар саналаа илэрхийлсэн байна. Одоо Чойжин ламын сүм музейгээс хол, Чойжин ламын сүм музейг тойрсон ногоон байгууламжаас хол газар доор. Энэ чинь одоо бүх хүмүүс л явж байгаа Луврын музейд ордог. Энтэй яг адилхан шүү дээ. Хадийн газар доорх байгууламжинд нь юу байх чагаа вэхэр нэгдүгээр соёлын үеийн хадгалт хамгаалтыг сайжруулах, лабораторь сан өмөр гих одоо нэгсэн агуулах савтай болох ч байгаа. Ирж үйлчлүүлж байгаа жуулчин бид нар ингээл ийм сайхан соёлын өвдөө, ийм сайхан соёлын төвдөө Чойжин ламын сүм музейтэй гээд яриад байгаа мөртлөө тухайн сүм музейд очиод стандартад нийцсэн үйлчлэгээ хүлээж авах, ядчил тасалбараа худалдаж авах төвгүй байж байгаа ийм өмийг бий болгох зорилгоор судалгаа шинжилгээний ажил хийж байгаа. Тэ за мэдээж ингэ зург төслийн төвшөнд явж байгаа. За энэ бол маш олон жил дотор нь ажиллаж байгаа ажилтан албагчтаас гуйсан асуудал. За энийг мэдээж олон жил ус төрчөд ямар байсан бэ гэхээр ойртохоор асуудалд орно гэдгийг тэнч хөндөдгөө. За харин Чойжин ламын сүм музейн удирдлагууд энэ талаар лав гарагт хэвлэлд нээлттэй мэдээлэл өгнө гэж мэдгдсэн юм а. Соёлын ам өөрөө соёлын үеийг устгаж болохгүй. Түүхийн дурсгалаа бүрэн бүтнээр нь авч үлдэх, тухайн хэсгийг ногоон байгууламжаар нь хадгалж авч үлдэх хүсэлтэй байгаагаа олон нийт илэрхийлээд байгаа юм а.